Сайм бацганууд та бүхэнд шинэ өдөрний мэндийг хүргэе. Санхүүгийн бүртгэл хийх зэлийн лекц номер 9 богино хуцаад үр төлбөр. Билтгэсэн багш Түмэнлэгэр овогтой Инсайхан миний бие. Магистер Монголын эдийн мэрэгсэн ихтлэн модөгч аудитор цолтой бошоноо. За энэ лекцийн хүрээнд дараах зорилтуудыг бол тавьж байна. Тэгээ богино хуцаад үр төлбөр гэж юу вэ? Богино хуцаад үр төлбөрийн үндсэн төрлүүд А өгөглийн бичтэд холбоотой бүртгэл. За бусд богино хуцад үртэлбэрийн бүртгэлийг тайлбарлал. За дөрөвдөг нь хавсралт байдлаа нөгөө цалинтай холбоотой тооцоолыг тайлбарлаж өгнө. Тэгэхээр үртэлбэр гэдэг нь өөрөө өнгөрсөн үйлчлэлганы үр дүнд бий болсон ирээдүйд ирээдүйд бусдад хөнгө шилжүүлэх эсвэл үйлчлэгийг үүсвэлх хариуцлага өрт төлбөр гэж тодорхойлдог. Тэгээ нэгтлэн бодох бүртгэлд өрт төлбөрийг төлж багдуулах хугацаагаар богино хугацаа дүр төрлбөр урт хугацаа дүр төрлбөр гэж ангилдаг. За бидний 9 дэх лекц бол богино хугацаа дүр төрлбөр. За дараачийн 10 11 дэх лекц маань урт хугацаа дүр төрдрийн бүртгэл явж байгаа шүү. Тэгэхээр энэ богино хугацаа дүр төрлбрийн ерглэтийн хөрөнгийг сахуужуулах зорилгоор бол үүсдэг. Тэгээ богино хугацат үр дэлбэр гэдг нь өөрөө аж ахуй нэгжийн а тайлангийн өдрийн дараах нэг жил ба үйл ажиллагааны циклийн аль уртад төлж барагдуулах үрийг хилдэг. Үрийг хилдэг. За энд бол тодорхойлж өгсөн байгаа тийм. Нэг жил эсвэл үйл ажиллагааны циклийн аль уртад төлж барагдуулах хөрдлөлбөрийг богино хуцаа дүрлбэр гэж хэлдэг. Богино хуцаа дүрлбрээс бусад бүх хөрдлөлбөрийг урт хуцаа дүрлбэр гэж ангилдаг. Тэгээд богино хуцаа дүрлбэрийг анх нэрлсэн үнээр нь бууё, төлж барагдуулах үнээр нь өнэлж бүртгдэг, өнэлж бүртгдэг. Тэгээд богино хуцаа дүрлбэрийн өр төлбөрт өглөгний biçэг ордог. Тэгээд богино хуцаатаа өглөгний biçэг гэсэн үг тийм ээ дансны үглэг ордог, үрдчилж орсон орлого ордог, хоригт хэвэлтлбэр буюу татвар, цалин, хүүгийн үглэг. За, дээрээс нь нөгдлшхи үглэг. Аа, тэгэд багин хугацаа банкны зээл гэхмэт гэхмэд нэг жил эсвэл үйл ажиллагааны циклин аль урт төлж барагдуулах өртлбрүүд багтдаг юмаа гэсэн үг өргэлжлээд богино хцад үрдэлтрийн төрлүүдээс ихлэд өглөг бичгийн талаар үзэж байна. Өглөг бичгийн талаар Тэгэхээр өглөг бичиг гэдэг бол э, бичгээр үгсэ амлалттай бичиг. Нөгөө бид нар авлагын бүртгэлээр үздэжсэнтэй. Авлагын бичгийн нөгөө тал нь өглөг бичиг гэсэн үг. Өглөг бичиг бичж байгаа тал нь мич чага тал нь өртөө тал нь өөрө өглөгийн бичгийг бичэж байна. Мөнг авах тал нь авлахын бичиг гэж бүртгэлд тусгадаг. Эхвчлэн өглөгийн бичиг бол хөтөй байдаг. За ер нь бол хөтөй өөрөн бичиг хөөг өөрөн бичиг гэж байдаг. Гэтэл ихэвчлэн хөтөй өөрөн бичгүүд бол практик дээр байдаг. Өөр богино хөзаны санхүүжлтийн хэрэгцээг хангах зорилгоор богино хуцаа төгөлгийн бичиг үл гаргадаг гаргадаг банк болон банкны санхүүгийн байгууллагад бол гаргадаг гэсэн үг. За бас нөгөө дансны өгөлгөө багдуулах үднээс бас өгөлгийн бичгийг гаргадаг. Тэгэ гаргаж байгаа хуцаа нь бол яан зур байдаг. За өнийх энэ доны туунд тэ эсвэл өөр ямар нэгэн хуцаанд ямар ч жилийн нэг айлын хуцаанд гаргаж байгаа. Тодорхой нэг гаргах нь гэсэн огнол байдггүй гэсэн байдг уу гэсэн. Аүргэлжлээд хэдүүлээ. Өгөгдлийн мчийн талаар жишээ бодлогыг мондио. За, Хонконгийн үндэсний банк 2017 оны 9 сарын 1-нд CW компан 100,000 доллар зээлүүлсэн байна. Тэгэхээр CW компан 100,000 долларын үнэтэй 12% хүүтэй 4 сарын хугацаанд өрийн бичиг гаргасан. Terciw компани бол 4 сарын дараа мөнгө төлнө гэд амлалтын бичиг бичээд банкнд өгөөд банкнаас 100 сая доллар зээлж байна гэсэн үг. Энэ нөхцөлд ямар журналийн бичлүүд хийх дөхөө гэж. Хийх зүйл нэг 9 сарын 1-ний буюу өвлигийн бичгээ бичээд мөнгө зээлж байгаа өдрийн бичлтийг бэлтгэн өг. Хоёрдог нь 12 сарын 31-ний тохиролцоо бичлтийг бэлтгэн өг. А энэ дээр бол сар бүр тохируулгын хялт бол хийдэггүй гэж үзэж байгаа юм байна. За гуравтхан дуусах хугацааны журнал имчилтийг бэлтгэх нөө гэж байгаа юм байна. Бэлтгэх нөө. Тэгэхээр дөрөв сарын хугацаа гэдэг бол 10 сарын 1-ээс 12 сар биш 11 сар 12 сар 1 сар. Тэгэхээр 1 сарын 1-нд өрийн бичгийн хугацаа дуусах юм байна. Аа. За хийх зүйл нэгээс эхлээд явъя. Тэгэхээр 9 сарын 1-нд мөнгө зээлж байгаа өдөр журналын хилтэд бичих юм бол дебет талдаа мөнгөнд 100,000 доллар, кредит талдаа өгөл гэж бичих нь 100,000 доллар гэж бүртгэнэ. Тэгэд 12 сарын 31-нд санхүүгийн тайлан гарч байгаа. Тэгэхээр 9 сар бүхэлдээ 10 сар, 11 сар, 12 сар 4 сарын хүү тохиролж бүртгэнэ. Тэгэхээр 4 сарын хүү хэд болж өнгөөр Нэрлсэн хүн 100,000-аа үржих нь жилийн хувь 12%, жилийн 4 сар учраас 12.4 гэж тооцоход 4000 доллар гарч ирнэ. Тэгэхээр 4000 долллараар бид нэбэ далта хүүгийн зардал 4000, гэрээ далта хүүгийн өгөлгөн 4000 гэж бүртэхнэ. За тэгээ хийх зүйл 3 дээр хугацаа дуусч байгаа. Энэ өдөр бид нөгөлийн бичгийн өрөө төлнө. Үндсэн өрийг хүүтэн хамт төлөхstdout Тэр да. би анх 4 <съя> сары өмін... сарын өмнө 100 мянга зээлж авсан 4 сарын дараа 4 сарын хүү болох 4000 мейн... нэмсэн дүнээр боيو бую... 104 мянгаийг банкнд шилжүүлнэ. Өлін... Банк нь төлнөө гэсэн. Тэр хугацаа дуусч байгаа өдөр дебет талта өгөлгийн бичиг нэрлсэн өдрөө өндэлөу... 100 мянгаараа буураад дебет талта хүүгийн өгөлөг 4000 араа бичээд бичайд... гредит талта мөнгө мүнгін... нь 104 мянгаараа бичнэ гэсэн. <coughs> 104 мнгара бичин. За дараагийн анс. Бид нөгөө хуцад үрдэлтгийн дансуудыг бол хөтөлөө ярьцсан байгаа, тодорхойлтыг ярьцсан байгаа. Тэгээд богино хуцад үрдэлтгийн эхний данс улах өвлгийн бичигнүүдээр тайлбар явуулчлаа. За дараагийн анс бол борлуулалтын татрын өр. За да, үүнийг бид нэмэгдсэн өртгийн хаалгын татвар гэж шууд ойлгоцч болё шүү нэмэгцээ өртгийн албан татвар гээд. Тэгэхээр борлуулалтын татвар өрөө борлуулалтын үнийн тогтоосон хувьар илэрхийлэгддэг. Тэгээ борлуулалтын компани нөрөө хэрэглэгчээс татвараа цуглуулдаг. Цуглуулсан татвараа татварын газард шилжүүлдэг гэсэн үг. Энэ бол манай өнөөгийн нэмэгцээ өртгийн албан татвар аа гэсэн үг. Борлуулалтын компани бараа борлуулж байгаа компаниуд борлуулалтын орлогодоо нөт нэмж тооцоод Тухайн нөөтийг хэрэглэгчээс цуглуулж аваад тэр нөөтийг татруу өөрхийг газар руу шилжүүлдэг. Татруулуул шилжүүлдэг. За жишээ авъе. 3 сарын 25-нд Grocery Company 10,000 долларын борлуулт хийсэн. Энэ дүнд борлуултын татвар ороогүй байгаа. Энэ нөхцөлд. Тэгэхээр ороогүй байгаа бол энэ 10,000 чинь өөрөө яг та уг яг цэвэр дүнгэсүүг. Тэгэхээр 100000-аса 62 тооцоол 600-ийн торлуулгын татвар нэмж тооцоод өөрөглөх юм бол миний хүлээж авах мөнгө бол дебитэлда мөнгөнд 10600 гэсэн. 10600. Тэгэхээр хэрэглэгчээс 600-ийн татвар цоглуулчлаа энэ 600 яг төсөвт шилжүүлдэг кампан бол. Тэгээд энэ татвар эн борлуулалтын дүнд ороогүй бол ингээм нэмж тооцоод тооцоол хийจีน тийм ээ. Тэгэхээр энэ 6% гэдэг бол энэ Америкийн жишгээр яваад байгаа тийм ээ, Америкийн жишээ. Монголын жишээн дээр нэмэгцээ өртгөө албан дотор ул 10% байдаг тийм да? ээ, 10% байдаг. Тэр 10% байсан гэвэл энэ дээр мөнгө нь 11000 татвар өрн 1000 болох нь шээ тийм ээ. За дараагийн жишээ. <coughs> За энэ компани борлуулалт хийгээ нийтдээ арбен 600 хүлээгээд авцгаа. Энд дүнд борлуулалтын татвар шингэсэн байна. Нэмэгцүүртгийн хаалга дотор шингэсэн байна. Тэгээ борлуулалтын татварыг 6% үтсэн байна. Хэрвээ шингэсэн бол энэ нийт дүнгийн 106-аар хуваачдаг. Тэгэд нөтгөө нэмэгцүүртгийн хаалга дотор байхгүй орлог нь 10 гэсэн. Тэгээ журнал эмчилт нь бол юм байна гэсэн. Тэгэхээр борлуулт хийж байгаа компаниудын борлуултын үн бүгдэрэг нөөд шингэцсэн байдаг. Нөөд шингэцсэн байдаг. Өөрөөлөх юм бол бид нар дилгүрээс 1100 төгрөгөөр ус авлаа гэж тооцсон. Ус авлаа гэж тооцсон. Тэгэхээр 1100 ч чин, нөөд шингэцсэн юм аахгүй. Миний төлж байгаа мөнгө 1100. Тухайн компани хүлээн авсан мөнгө 1100. Тэгтээ компани нөөд шингэцсэн юм чинь нөөтөө салгана. Нөөт Монголын жишээнээр 10% байдг учраас 1100 1.1 дугаан нэ гууд нөтгөө борлуул чин 1000 олчих жоо. Тэгээ нэмэгцүүртгийн халамд дотор нь түүний 10 100 олчих жоо гэсэн үг тий. Тэгэхээр би дэлгүүрээс ус аваход дэлгүүр дээр дебетэлта кас нь 1100 кредитэлта борлуулалтын орлого нь 1000 нэмэгцүүртгийн халамд дотор өрн 100 гэсэн бичилт хийгдчихэйд гэсэн. Хийгдчихэйд. Тэгэхээр би 100 төгрөгийн татвар төлчлөө гэсэн хэрэглэж талаас Тэгээд нөгөө нэмэгцүүртэй аалын дотрын шинчлэлээр хэрэглэгчтэй яг хуу хүмүүс нэмэгцүүртэй аалын дотрын буцаа олголт авдаг. Тэгээд төлж байгаа нэмэгцүүртэй аалын дотрын 20% буцаадаг. Өөрөөр хэлэх юм бол би 100 төлсөн түүний 20 20%-ийг буцааж авна гэсэн үг. 20%-ийг буцаа олголт байдлаар авдаг юмаа гэж